За сайн байцгаана уу? Та бүхэнтэй энэхүү гайхалтай өдрийн мэндийг хүргэе. За 3 дугаар сарын уншлагаараа та бүхэнтэйгээ уулзах гэж байна. За 3 дугаар сар ерөнхийдөө энгийн сар биш байгаа. Маш гоё гайхалтай зүйл та бүхнийг угтж байгаа. Бид нэр одоо ирэх сард ер нь юу төлөвлөх үү? Ямар зүйлсийг хийж бүтээх үү гэд сайхан бид нэр төлөвлөгөөгөө гаргадаг. За тэрнтэй нь тохируулаад би 3 дугаар сар эхэлж байгаатай холбоотой та бүхэндээ маш гоё энэхүү уншлагыг бэлдсэн байгаа. Та бүхэн минь таатай сонсоорой, сайхан хүлээж аваарай. За тэгээд сэдвүүдийг би танилцуулъя. За энергийн шалгалт хэсэг явсан байгаа. За энергийн шалгалт хийн. За тэгээ 3 дугаар сарын ерөнхий энерги ямар байх вэ? За мөн ажил карьер, мөнгө санхүү тань ямар байх вэ? За хайр дурлалын харилцаа хостой болон ганц бие хүмүүстэй тус тусад нь сайхан уншиж өгөх байгаа. За дээрэс нь нэмэлт хэсэг байгаа. Та бүхэн минь намайг дэмжиж нэмэлт хэсгийн уншлагаа аваарай. Нэмэлт хэсэг дээр маш гоё сэдвүүдийг гүнзгий та нартай ярьж өгөх байгаа. За ямар сэдвүүд байгаа вэ гэхээр сахиуснуудаас тань өгөх зөвлөгөө гэсэн сэдв байгаа. За дээрэс нь 3 дугаар сар та яг юуг анхаарах ёстой вэ те ажил карьер дээр. За мөн хайр дурлалын харилцаан дээр юуг анхаарах ёстой вэ? За ямар зөвлөгөө өгөх вэ гэх мэтчлэн зөндөө олон гоё сэдвүүд байгаа шүү. Та бүхэн минь намайг үргэлж дэмжиж гоё урмын үг хайрладагт үнэхээр их баярлалаа. Чин сэтгэлээсээ талархаж байгаа. За тэгээд зөндөө олон гоё бичлэгүүдийг бас та бүхэндээ хүргэсээр байх болно. Сувагтайгаа үргэлж хамт байгаарэ гэж хэлье. За одоо групп сонголтынхаа хэсэг рүү орж байна. Таны өмнө энэ 3 гайхалтай хаалга байна. Энэ 3 хаалганаас аль хаалга таныг дуудаад байна? Тэр хаалгыг та бодлороо биш мэдрэмжээрээ хамгийн их таалагдаад байгаа, хамгийн түрүүнд нүдэн тусаад байгаа, хамгийн гоё гайхалтай мэдрэмж төрүүлээд байгаа тэр хаалга бол таны сонголт шүү. За тэгээд ерөөхдөө таны анхны харсан хаалга бол яг тэр л таны одоо танд өгөх гэж байгаа мессеж нь зөв шүү гэсэн үг. За ингээд олон юм ярилгүй групп сонголтынхаа хэсэг рүүгээ орцгоё. За 1-р группийн маань уншлагатай тавтай морил. За энергийн шалгалт явж байна. Энергийн шалгалтын хүзрүүдэд татад гаргад ирсэн. The Mother гэдэг хүзэр гарч ирлээ. Archetype гарч ирсэн. За одоогийн таны сэтгэл зүй хин нэг айгу бодоод байгаа. Нэг юм хариуцлага үүрсэн нуруунд дээр хит их ачаа үүрч явж байгаа хүмүүс байна. Өөрөөсөө илүү бусдыг түрүүнд тавьж бусдыг бодож явдаг, өөрийгөө жоохон мартчихсан төрлийн хүмүүс байна. Маш их ядарж байгаа ч гэсэндээ айгу төвчээд байгаа хүмүүс байна. За ээжүүд байна. Одоо олон дүүнрээ хардаг эгчнэр, ах нар байж болно. Эсвэл хин нэг асардаг хүмүүс байж болно. Одоо ээж шиг нь асардаг. За тэгээд эсвэл одоо хосын харилцаандаа, хайр дурлалын харилцаандаа эсвэл гэр бүлдээ дандаа өвчидэг, өөрийгөө золиослдог ийм хүмүүс байна. Одоо ерөнхийдөө юу мэдрээд байгаа юм бэ гэхээр ингээд аюу юм ганцаардсан, ингээд ерөөсөө ингээд ойлгогдохгүй байгаа. Одоо би ингээд ганцаараа бүхнийг нуруунд дээр өөрч авч яваад байна гэж аюу мэдэрж байгаа хүмүүс байна. За тийм хүмүүс байвал та маань зөв группыг сонгосон гэсэн үг ээ. За The High Priestess гарч ирсэн. За High Priestess юу хэлээд байгаа юм гэхээр жоохон зүүн совин идэвчээд байна. Та эдийн зүүн совин айгүй ямар нэгэн зүйлийг хэлээд байвал за тэгээд айгүй юм дотгошоогоо чимээгүй болсон байна. Айгүй хүмүүсээс зайгаа аваад юм ганцаараа их бодолд автаад за тэгээ ямар нэгэн зүйл болох гэж байгаа эсвэл өөрчлөгдөж байгааг айгүй сайн мэдрээд байгаа хүмүүс байна. Эсвэл хин нэг айгүй мэдрээд байгаа. Эсвэл хин нэгэн холбоо байрна гэж мэдрээд байгаа. Эсвэл хин нэгэн ямар нэгэн зүйл өөрчлөгдөнө гэдгийг мэдрээд байгаа. Одоо юм зүүн совин айгүй хүчтэй ажиллаад байгаа хүмүүс байна. За The Hierophant гарч ирсэн байгаа.
За ийм одоогийн байгаа байдал та нэг юм гэр бүлийн асуудалтай байгаа хүмүүс байна. Гэр бүлийн маргаантай байгаа. Эсвэл хосын харилцаанд байгаа болвол ийм хосын харилцаа тодорхойгүй яг яах гээд байгааг нь мэддэхгүй байгаа. Эсвэл ажил албан дээрээ сургууль дээрээ ийм одоо яг үндсэн цалин аваад эсвэл яг ийм үндсэн ажлаа хийгээд байгаа боловч зүгээр юм ажил дээр юм доктортой хүн шиг харагдаад байгаа боловч ямар ч юм сэтгэл ханамж байхгүй байна. Зүгээр ингээд өөрийгөө би ингэж л амьдрах ёстой байх гэсэн байдлаар ингээд бариад байгаа. Тим хүмүүс байна. За тэгээд The World ертөнц үзэр гарч ирсэн. За ертөнц үзэр юу хэлээд байгаа юм гэхээр таны амьдралд нэг цикл дуусч байна. Нэг үе дуусч байна, шинэ үе эхэлж байна, шинэ эрен үе ирж байна. За дээрэс нь хосын харилцаанд айгүй сэтгэл ханамжгүй болоод сэтгэлээ татаж авч байгаа хүмүүс байна. Эсвэл ажилдаа сэтгэл ханамжгүй болоод сэтгэлээ татаж байгаа хүмүүс байна. Одоо байгаа зарим нэгэн зүйл таалагдахгүй болоод ингээд таалахгүй болоод өөртөө чи ерөөсөө таалагдхаа болоод эхэлсэн байгаа хүмүүс байна. Тэгтээ таалагдахгүй байгаа мэдж байгаа юм ямар ч алхам хийгээгүй байгаа хүмүүс байна. Одоо сэтгэл нь явцсан бие нь үлдсэн гэх юм уу да. За ийм төрлийн хүмүүс байвал та хэд маань зөв группийг сонгосон гэсэн үг ээ. Ерөнхийдөө бол нэгдүгээр группийг сонгосон хүмүүс маань айгүй юм төвчж байна. Айгүй дотгошоогоо хэцүүлэг бодож байна. Тэгсэн хэрнээ дотроо ингээд шийдвэр гаргацсан сэтгэл зүрх нь явцсан юм шиг хэрнээ ямар ч одоо хөдөлгөөн үйлдэл хийгээгүй хүмүүс байна. Ерөнхийдөө жоох юм хүлээлтийн байдалтай. За одоо яг юу болох юм бол одоо яг яах юм бол гэд ингээд юусоо алхам хийхгүй зүгээр л одоо цаг хугацаанд найдаад ч юм уу тийм яг энэ тойрондоо найдаад одоо юу ч болсон байсан. За одоо яах вэ ч юм уу тийм бүр ийм болцсон байгаа хүмүүс байгаад байгаа харагдаж байна. За тийм хүмүүс маань ерөнхийдөө зөв группийг сонгосон байна гэсэн үг ээ. За дараагийн асуулт маань за 3 дугаар сард та нарт юу тохиолдох вэ гэсэн сэдвээр би хүзрүүдээ 5 хүзэр татсан байгаа. За 5 хүзэр татхад бас л сонирхолтой. Бас л сонирхолтой картууд гарсан. Дахиад The High Priestess карт маань гарсан. За 3 дугаар сарын ихэнх үедээ болвол нэг юм бас зүүн савын төвчээд янз бүрийн зүй зүйдэл гээд байна. Хин нэг хүчтэй санаж магадгүй, эсвэл хин нэг явж байгаа гэж мэдэрч магадгүй. Дотроо яг юм болно гэдэг байгаагаа бүр үнэхээр мэдрээд байгаа хүмүүс байна. За 3 дугаар сарын их үед энэ нь илүү идэвхтэй ажиллахаар байна. Ямар нэгэн зүйл тань тохиолдохоос өмнө урьдчилж тэрийг мэдэх гээд байгаа юм энерги ажиглагдаж байна. Маш сонирхолтой. За тэгээд хамгийн сонирхолтой нь бас энэ The World ертөнц цэцэр маань дахиад гараад ирсэн. Түрүүн хэдүүлээ энэ дээр гарч ирсэн шүү дээ. High Priestess маань энд гарч ирсэн. Дахиад High Priestess ертөнц гэд хоёр үзэл маань дахиад гараад ирсэн. Айгуу сонинд давхцал байна. За нэг юм удаан үргэлжлээ таны сэтгэл таагүй байсан зүйл дуусч байна. Таагүй харилцаанд өөрийгөө хит их золиослж исэн бол дуусч байна. Ямар нэгэн ажлын үр дүнг айгүй удаан харж исэн бол биелж байна. Эсвэл ажилдаа сэтгэл ханамжгүй айгүй удцсан бол тэр зүйл одоо ажилласаа гарж ийн тийм ингээд айгүй юм том зүйл өөрчлөгдөд байна. Мөн та нар маань энэ 3 дугаар сард өөрийгөө бүр үнэхээр би энэ газар байх ёсгүй юм байна. Эсвэл би энэ газар байх ёстой юм байна гэдгийг мэдрээд байгаа хүмүүс байна. Ажлын байран дээрээ ч, харилцаан дээрээ ч, тэгээд юун дээрээ ч гэсэндээ ингээ маш том одоо өөрчлөлт ирж байгаа сар байна. Энэ 3 дугаар сард одоо морь жил гарч байгаагийн эхлэл сар тий. Хаврын сар. За ерөнхийдөө бол маш том өөрчлөлттэй утга учиртай сар байна та бүгдийн маань хувьд. За
Eight of Pentacles гарч ирсэн. Нилээн завгүй сар байх нэ. Амьдралдаа анхаарч эхэлж байгаа. За одоо янз бүрийн шинэ сургалт, шинэ хичээл, одоо шинэ ажилд сурах гэж байгаа бол яг энэ зурган дээр байгаа шиг хийгээд сууж байгаа хүмүүс байна. Амьдралдаа аяйгүй анхаарад юм завгүй болж байна. Хөдөлгөөн орж эхэлж байна гэсэн үг байхгүй юу? Им өөртөө хөрөнгө оруулж гин яг хичээнгүй ажиллаж завгүй сууж гин бүр ингээд бүх зүйлийг яг юм амар юм одоо юу гэдэг одоо айхтар байдаг гэдэг чинь яг тийм айхтар байгаа шиг юм өөртөө айгүй юм завгүй байлгаад яг юм хичээл бол хичээл ажил бол ажил тиймэрхүү зүйлийг яг хийгээ суугаад байгаа харагдаад байгаа байхгүй юу бас өөрийгөө хүчээр завгүй байлгах гэдэг хүмүүс байна шүү. Өөрийгөө хүчээр завгүй байлгаж одоо сэтгэл зүйн одоо хүнд шарх авсан болвол тэрийгэ эдгэх гэж тэрийгэ өөрөө анхаарлаа өөр тийш нь хандуулах гэж завгүй байх ч юм уу. Үнэхээр л завгүй байгаад байгаа хүмүүс байна. За энэ 3 дугаар сараас эхлээд хөдөлгөөн ажиглагдчих байна. Гал энергитэй нэг юм өөр хүн шиг болоод байна. Одоо нөгөө юу харагдаад байгаа юм гэхээр им амар том циклүүдийн дараа завгүй байж байгаа л ийм 3 саваа гараад ирчихэж байгаа байхгүй юу? Ерөнхийдөө бол нэг ийм байгаад байна. Нөгөө за би эсвэл та ингээд гэр бүлтэй байж байгаад найз залуутай байж байгаад амар удаан хугацааны турш ингээд өгсөөр байгаа тэр харилцаанд сэтгэл хандамжгүй босоор агаад тэр харилцааг дуусгасны дараа өөрийгөө би ч өстэй ийм эмэгтэй хүн ийм эрэгтэй хүн байсан юм биш. Би ийм юм дуртай байсан юм биш. Миний хүсэж мөрөөддөг зүйл энэ байсан юм биш гэд ингээд өөрийгөө огцом өөрчлөлт хийж шинжилэлт хийж байгаа хүмүүс байна. Одоо хөдөлгөөн гарч эхэлж байна. Гацсан мэдрэмж байхгүй болно. Ирээдүгөө бодож эхэлж байна. Зоригтой болж байна. Төлөвлөгөө гаргаж байна. Айгүй юм өөрсдийгөө тэг ингээд жижигч бай, томч бай хамаагүй ингээд амар юм том үйлдэл хөдөлгөөнүүд авч эхлэдэг байгаа байхгүй одоо. Эмэгтэй хүн бол нэг хумсаа бодуулаад, үсээ янзлуулаад, нүрээ гоо сайханд ороод, массажинд ороод нэг гоё болчдаг штэ. За яг тэрэн шиг ингээл гинтл айгүй хэцүү харилцааны дараа өөрийгөө тордоод л ингээл гоё болж байгаа, өөрийгөө сэргээж байгаа тэр энерги байна. За тэгээд эрэгтэй хүмүүс байх юм бол одоо ирээдүйн амьдралаа төлөвлөж гин тэ ажил карьер дээр илүү анхаарч гин илүү том зорилгууд тавьж байгаа ч гэх юм уу айгүй юм эсвэл бас гадагшаа явах гэж зорж байгаа ч хүмүүс байна. Гадагшаа явж байгаа энерги бас байна. Эсвэл гаднаас урилга ирэх холын хүмүүс холбогдох 3 дугаар сард ийм энергиуд ажиглагдаж байна. За, Eight of Swords гарсан байна 3 дугаар сард. За, жоохон нэг юм бодол дотроо эргэлзээд байна. Ингээд том өөрчлөлтийн дараа ч юм уу ямар нэг зүйлийн дараа ингээд та хэд маань бас жоохон айдас байгаад байна. Яна болохгүй байх үедээ нөгөө амар удаан хугацааны туршид одоо ингээд байсан харилцаандаасаа холдоод эсвэл хамт байсан хүмүүсээсээ холдоод ингээд нэгэн хэвийн байрнаасаа хөдөлчөөр хүн дугаасаа мэдрэгддэг мэдрэмж байхгүй юу? Болохгүй байх үедээ гэд ингээд үнэхээр болохгүй гэдгийг та нар бас мэдэхгүй байхгүй юу? Гэтэл бүр үнэхээр болохгүй байх үедээ яана гэсэн юм айдас байгаад байна. Одоо алхам хийхээс өмнө өөрийгөө ингээд хороод тэ битгий санаа зовоо юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр боломж ирнэ. Та нар хамгийн гол нь ерөөсөө өөрсөндөө итгэхгүй байгаад тэр асуудал байна. Одоо энэ 8 элтэн дээр байгаа энэ зурган дээр байгаа энэ эмэгтэй хүнийг харах юм бол ингээ гаднаа зүгээр байгаа хэрнээ толны тусгалдаа өөрийнхөө нүдийг боогоод гарыг ингээд хүлцэн ямар ч хөдөлгөөн хийхгүй энэ бол цэвэр айдсын дүр зураг. Та нар одоо айдас гэдэг зүйлийг аягүй сайн мэдэх хэрэгтэй, ялгах хэрэгтэй. Айдас гэдэг зүйл бодит байдлаас илүү том, илүү дэврэгсэн одоо илүү юу гэдэг чимдээ нөгөө одоо бодит байдлаас илүү том дүр зургийг хэлдэг.
та нарын бодож байгаа шиг тийм аймаар зүйл биш гэсэн үг. Айдас тийм л аимшигтай одоо хүнийг хөдөлгөөн ахуулахгүй, ямар нэгэн үйлдэл ахуулахгүй ингээд барьж байлгадаг зүйл хамгийн аимшигтай зүйл. За энэ айдас хамгийн гол нь бусад хүмүүс биднэрт үүсгдэггүй, бид нар өөрснөө дотроо үүсгсэн байдаг тэр бодлыг хэлдэг. Тэгэхээр юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр 3 дугаар сард та нарт ямар нэгэн хөдөлгөөн хийхдээ зэрэгцээд айдас байна. Тэр айдсыг давж гараарай гэж зөвлөнө. За тэгэхээр 3 дугаар сар маш том өөрчлөлтийн сар байна. Олон том үйл явдлаар өрнжин өөрчлөлтүүд их байна. Жижигч бай, томч бай өөрчлөлтүүд байна. Та нар өөрсдөө ч мэдэрж байна. Бас ингээд мэдрээд бас хүлээж байгаа ч хүмүүс байна. Эсвэл ямар нэгэн шалгалтын хариу, визний хариу, эсвэл тэ ажлын хариу юу ч гэдгийг одоо хайртай хүн холбогдох хариу хүлээж байгаа ч хүмүүс байна. За хүлээж байгаа хариу чи ирэх юм байна, ирэх гэж байгаагаа ч өөрсдөө мэдэрж байна. Тэгээд амьдрал чинь аажмаар хөдөлж эхлэх гэж байна. Одоо бол маш их айдастай байна. Тэр айдсыг давж гараарай гэж би энэ 3 дугаар сар зөвлөнөө. Та хэд маань гэрэлтэй хаалганы цаан сар байсан хаалга сонгосон хүмүүс. За тэр хаалга ерөөхдөө одоо та хэд маань гэрэлтэй хаалгыг сонгосон хүмүүс аахгүй юу? За та хэдийн хаалттай байсан хаалга нэгднэ. Гэрэл орно битээ санаа зов. 3 дугаар сарын энерги их сайхан байна. Өөрчлөлт гэдэг зүйлээс битээ агаараа өөрчлөлт байхгүй бол бид нэр ингээд өгсөн үнтэй ялгаагүй байхгүй юу? Бид нэр амьдарч л байгаа амьдрал байгаа бол өөрчлөлт байх л ёстой. Тэрийг хэвийн зүйл гэж хүлээж авах нь бид нэр амьдралыг илүү амар болгоно. Айдас гэдэг зүйлээр бид нэр өөрсдийгөө удирдуулах юм бол бид нар энэ амьдралд урагшаага явахд үнэхэр хэцүү. За 3 дугаар сарын энерги юм байна. Дараагийн асуулт руугаа оръё. За 1-р группийн маань ажил карьерийн уншлага эхэлж байна. За ажил карьерийн уншлага дээр 9 of Wands гарч ирсэн байгаа. 9 of Wands ерөөхдөө жоохон ядарсан байна. Та хэд маань 3 дугаар сарын эхэнд жоохон нэг юм ажил, карьер, сургууль, бизнес талдаа нэг юм ихтгэл алдарсан байна. За тэр ихтгэл ямар ихтгэл алдраад байна гэхээр би ингээд амар хичээгээл хөдөлмөрлөөл ажиллаад идэг. Гэхдээ үр дүн байхгүй байна гэд айгүй юм. Зарим нь бүр ингээд ажиллаа орхих талаарч бодож иж магадгүй. Эсвэл төр завсралгаа авах талаар бодож иж магадгүй. Ямар ч байсан гэсэн нэг юм бууж өгөхийн даваан дээр байгаа ийм энерги байна. 3 дугаар сарын ихэнх үедээ шүү манайхаа. За тэгээд мөнгө санхүүгийн хувьд болохоор та хэд маань хатны зоос гарч ирсэн. Мөнгө орж ирнэ ерөнхийдөө одоо юм доктортой орлого орж ирэхээр харагдаж байна. За энэ доктортой орлого ямар орлого байх юм бэ гэхээр юм одоо нөгөө хөдөлмөрийн үр шимээ авч байна. Одоо өөрийн ур чадвараараа мөнгө олж байна. Хатны зоос бол ерөөхдөө тийм утгатай хүзэр. Тэгэхээр одоо гинет одоо хэмжээгээр азар ингээл хүнээс ч юм авж байгаа мөнгө биш. Та өөрөө хөдөлмөрлөөд ур чадвараараа олж байгаа. Эсвэл өмнөх сар яригдчихсэн ажлууд ч юм бүтээд мөнгө ч орж ирж байгаа ч юм уу те. За тийм энерги байна. Ер нь бол бас доктортой орлогыг илэрхийлж байгаа. Тэгэхээр доктортой мөнгнүүд нь орж ирдэг хүмүүс бол мөнгнүүд нь орж ирэх гээд байгаа харагдаж байна. За ажил, карьер, сургуулийн орчинд ерөөхдөө нэг юм таныг дэмждэг нэг эмэгтэй хүн байна. Тэр эмэгтэй хүн эсвэл бизнесийн салбарт одоо нэг юм санал тавих, хамтрах нэг юм эмэгтэй хүн байгаад байна 3 дугаар сард. За тэр хүнийг ерөөхдөө бас айгуу сайн ажиглаараа яагаад гэвэл тэр хүн танд 3 дугаар сард бас тус хүргэх эсвэл хамтарч ажиллах зүйл чинь бэлэг тэндээсээ орлого орж ирэх гээд байгаа харагдчих шүү. За дараагийн карт бол The Emperor гарч ирсэн. За ерөнхийдөө бол нэг юм ажил, карьерийн талбарт нэг юм одоо өндөр албан тушаалтай хүн ажил, карьерийн хувьд 3 дугаар сард бас
холбогдох гээд байгаа харагдчихээн. За тэр хүн ямар хүн байх вэ гэхээр одоо танай байгууллагын дарга эсвэл удирдах албан тушаалтан ч юм уу те яг юм шийдвэр гаргах төвшний хүн байгаад байна. Нэг юм хамтын ажиллагааны санал тавих эсвэл яг та хэд маань жинхлэгдэх гээд хүлээжсэн хүмүүс байвал ажил нь яг жинхлэгдэж байгаа ч юм уу те эсвэл албан тушаал агч байгаа ч юм уу тэрнтэй холбоотой. За эсвэл ямар нэгэн та хэдийн тодорхойгүй байсан ажил урагшилж байгаа чиглэл аваад урагшилж байгаа ийм энерги ажиглагдаж байна. За тэгээд та хэд маань 3 дугаар сард ажил карьерийн хувьд санаа зовлтгүй. Яагаад гэвэл сан карт гарч ирсэн байгаа. За сан карт маань өөрөө ерөнхийдөө бол сэтгэл санаа сайжрна тий. Одоо энэ нарны энерги шиг одоо яг энэ зураг шиг одоо нар танд одоо айгуу гоё ивэж гарч ирж байгаа ийм сар байна. Тэгэхээр ерөнхийдөө бол гоё баяртай мэдээнүүд дуулдана. Одоо ажил нь бүтчлээ гэсэн гоё мэдээ авах нь тий ажил мэргэжлийн хувьд за шалгалт өгж байгаа оюутнууд байвал шалгалтандаа тэнцлээ. Тэ эсвэл сайн дуу авлаа гэсэн ийм эерэг хариунууд авахар байгаа харагдчихээн. За ажил карьерийн хувьд мөн та хэд маань сэтгэл санааны хувьд айгүй юм ихтгэл сэрэгсэн, сэтгэл санаа сэрэгсэн айгүй гоё юм одоо нар шиг юм гоё гэрэл гэгээтэй сар байх нэ. Тэгэхээр та хэд маань санаа зовлтгүй шүү. Ямар ч байсан гэсэн үр дүнгийн хувьд бол 3 дугаар сар их сайхан сар байна. Санхүүгийн хувьд ач гайгүй гой саналууд ч орж ирэх гээд байгаа харагдчихээн. За дээрэс нь ер нь бол ихэн үедээ бол жоохон нэг юм ядрах, туйлдах, ихтгэл алдрах мэдрэмж байх баха. Тэгэхээр магадгүй тэр нэг юм 2 дугаар сар жинга бүтлгүүтээд одоо нөгөө эсвэл бүр ингээд залхаад удажсэн хүмүүс байж магадгүй тэр нь яг 3 сарын ихээр ажиглагдчихж байгаа баха. За ерөөхдөө ажил карьерийн хувь дээр та яг юм бууж өгөхийнхөө өмнө шатанда байсан бол 3 дугаар сар болвол таныг одоо урмыг хонглохгүй маш гоё хөдөлмөрийн үр шимий ч өнгнөлсөн тий тогтмол орлоготой гоё саналуудтай гоё нар гарсан ийм гоё сар байх нэ. Ингээд 1-р группийнхандаа ажил карьерт нь энэ 3 дугаар сард амжилт төсөө санаа зовлтгүй шүү. Үнэхээр гоё сар байна. За хайр дурлалын энергийн картнууд татсан байгаа. Энэнд ерөнхийдөө бол ганц бие хүмүүстэй зориулаад би карт татсан байгаа. За ганц бие хүмүүс манайш анхаарлаа хандуулаарай. За ерөнхийдөө бол 3 дугаар сард хайр дурлалын харилцаан дээр нь ямар байх вэ гэд картуудаа татаад гаргаад ирсэн байгаа. За Seven of Cups карт мань гарч ирсэн. Ерөнхийдөө айгүй олон сонголтын дунд байх сар байна. Эсвэл нэг хүний талаар айгүй их бодно. Эсвэл олон хүнээс сонголтоо хийх шаардлага үүснэ ч юм уу те. Эсвэл айгүй олон хүнтэй чадлага, айгүй олон сонголттой байх ийм сар байна. Гэхдээ энэ нэг юм зайнаас гэж харагдаж байна. Шууд ингээд уулзаал амар олон хүнтэй болцох гэхээсээ илүү юм зайнаас холбогдоо. Тэгээ та нар маань өөрсдөө энэ хүн мөн болов биш болов гэсэн юм эргэлцсэн энергитэй байх гад байна. Эсвэл нэг хүний талаар айгүй олон удаа бодож байгаа. 3 дугаар сард бодно. За тэгээ тэр хүн маань яач вэ ч мөн болов яасан бол гэд бас бодож байгаа энерги байна. За 5-ын аяг гарч ирсэн байгаа. Ерөнхийдөө дандаа аяг хөдрүүд гарч ирсэн байсан. За нэг юм салаад удаагүй бас ганц бие хүмүүс байж магадгүй. Тэд нар маань жоохон өмнөх харилцаагаа санаалзаж магадгүй байна. Эсвэл ингээд хит их өөрсдийгөө хаалт хийгээд одоо хан босгоод тавих хүмүүс байна 3 дугаар сард. За тэр нь юунаас үүдэлтэй хаалт хан байх вэ гэхээр дахиад ингээд шархалчихгүй ингэчхүүдээ тэгчхүүдээ гэсэн юм энерги байна. За эсвэл та хэд маань шинэ хүнтэй холбоо тогтоохороо тэр хүнтэй хаалт тавиад нэг юм айдастай шууд холбогдож чадахгүй байгаа харагдаад байна. Одоо нэг юм жоохон болгоомжлсон маягтай гэх юм уу те шууд ингээл итгэчих гэхээсээ илүү нэг юм жоохон зайнаас харцсан маягтай ийм энерги ажиглагдаж байна. За
Nine of Wands гарч ирсэн байгаа. Ерөнхийдөө жоохон ийм одоо шууд нээлттэй болохгүй байгаад байна. 3 дугаар сар жоохон сэтгэлээ нэхгүй юм. Жоохон шалгалт хийгээл, ажиглаал, өөртөө ингээд хүмүүсийг хурдан ойртуулахгүй ийм байгаад байгаа энерги гарч ирж байна. За тань руу харин холбогдож байгаа хүмүүс эсвэл хүн дахин бичсээр байх болно. Дахин оролдлого хийсээр байх болно. Өөрийг чинь сонирхож байгаа гэдгийг илэрхийлсээр байх болно. Ерөөдөө жоохон бууж өгөхгүй гэсэн энерги ажиглагдаж байна. Тэгээ та хэд маань өөрсдөө сайхан сонголтоо хийнэд тийм ээ. За тэгээд Queen of Cups гарч ирсэн байгаа. 3 дугаар сарын төгсгөл та хэдийн сэтгэл санаа ерөөдөө дээртчнээ гайгүй зөөлрөөд хүмүүстэй дотн яриа эхлүүлэх сэтгэлээ нэг тал дээр гайгүй болчих энерги ажиглагдаж байна. За ерөөдөө жоох юм аюулгүй мэдрэмж. Өмнө нь ингээд нэг юм аюултай мэдрэмжийн дунд байгаад исэн бол одоо бол 3 сарын сүүлээр нэлээ нэг юм сэтгэл санаа тогтун нэг айха болоод нэг арай гайгүй болж байгаа энерги ажиглагдаж байна. За тэгэхээр ганц бие хүмүүс маань ажил карьертайгаа яг адилхан их үедээ нэг юм жоохон санаа зовнод за тэр 2 сарын сүүл үедээ бас холбоотой байж магадгүй. Ингээд нэг юм зайгаа авсан шалгасан ингээд шантарсан юм байдалтай сэтгэл зовнсон байдалтай айцтай байсан бол сарын сүүлээр бол та хэдийн энерги бүр янзын сайхан байна. Ерөнхийдөө бол зүрх сэтгэл нэгдэж байна. Ажил карьерийн хувьд зөндөө олонгүй боломжууд ирж байна. Ийм сайхан сар байна. За хостой хүмүүсийн маань харилцаан дээр би уг нь 4 карт татсан. Тэгээд энэ Six of Wands өөрөө унаад гараад ирсэн. Тэгэхээр бас хэлэх үг байсан бахаа гэж бодож байна. За эхнээс нь тайлбарлаад явъя. За Five of Wands гарч ирсэн. Хостой хүмүүс төр маань нэг юм хостой хүмүүс маань нэг жоохон маргаан дунд байгаа мó үл ойлголцол дунд би нэг үл ойлгоод одоо намайг ойлгохгүй байх гэсэн нэг юм мэдрэмжтэй байгаад байна. За тэгээд нэг юм хуримтлагцаар агаад хоорондоо муудалцсан эсвэл юм жижиг маргаанууд үүссэн хосууд байна. За 2 сарын сүүлээс эхэлж муудалцаад 3 сарын ихээр бас муудалцаад байгаа хүмүүс байна. За 7 сар гинэ. Seven of Swords гарч ирсэн байгаа. За ямар ч хэлсэн гэсэн сэтгэлдээ хадгалж ирсэн тэр олон бодлууд тээжсэн зүйлсүүдээ хэлэх нэ. Одоо юу хадгалж явж ирсэн те. За эсвэл нөгөө үнэхээр одоо дотроо би энэ хүнийг ингэж бодсон. Гэхдээ би илэрхийлэхдээ буруу илэрхийлчлээ гэсэн зүйлс байвал тэр болгоо ил болно. Сэтгэлээ нэ ярилцсан. За яг жинхэнэ мэдрэмжээ нуужсан бол тэр нь одоо би өмнөдөө ингэж мэдэрчээсэн гэж ярилцах жишээтэй тий. За тэгээд Knight of Swords гарч ирсэн. Ерөөдөө айгүй нээлттэй ярилцахаар байна хосууд маань 3 сард. За тэр нээлттэй ярилцлага 50 ч байж болно, эсвэл бас хурцч байж болно. Би биэндээ гомдолж ичж магадгүй энэ сэлмний үзүр шиг ингээд айгүй. Ямар ч байсан нэг юм анх удаага үннээ ярилцж чинь хурц байсан ч 50 байсан ч хамаагүй те үнэн зүйлийн талаар ярилцж байгаа. Ийм сайхан сар болж байна. Жохон юм эмоцороо ярьж магадгүй, хурц байж магадгүй. Гэхдээ хамгийн гол нь үнэн зүйлсийн талаар ярилцж чинь харилцааныхаа тухай юу мэдэрсэн, яасан ийсэн тэ гомдол байвал гомдлоо тайлж байна. За тэгээд 4 зас гарч ирсэн. Ерөөдөө харилцаагаа хамгаалж ийн манай хосууд холдох гэхээсээ илүү ярилцаад илүү дараагийн түвшиндөө эсвэл яг энэ харилцаа бит хоёрт үнэхээр чухал гэдэг байдлаар илүү харилцаанд анхаарч илүү харилцаагаа барьж авч үлдэх тал руугаа харагдаж байна. Маргаан бол хосууд болгонд байдаг те. Гэхдээ одоо аль болох маргалтахгүй за маргалдчихсэн зүйлээ ярилцаад ойлголцоод хурц байсан чамаагүй одоо хилцэж муудалцаад шийдэлт хүрж байна. За хоёулаа харилцаагаа үргэлжлүүлээ 50 авч явъя гэдэг байдлаар. За тэгээд энэ карт өөрөө унаад гараад ирсэн юм аа.
Six of Wands карт маань гарч ирсэн. За юу хэлгээд байгаа юм гэхээр харилцаа сайжрах нэ. Илүү би бинийг ойлгож эхэлж байна. Айгуу гүнзгий би биендээ татагдаж эхэлж байна. Хамтдаа шийдвэрүүд гаргаж эхэлж байна. Харилцаагаа ил болгож байна, тэ? Ерөнхийдөө бол 3 дугаар сард бас хосуудын маань хувьд айгүй гой сар байхын их үедээ маргалдчихсан аа. Дунд үедээ ярилцаад ойлголцоод сарын сүүлээр ингээд бүр илэн давлангүй ярилцаа болоод харилцаа ч бүр ингээд бэхжээд байгаа харагдаж байна. За тэгэхээр энэ 3 сард ерөнхийдөө айгүй гой сар байна. Их үедээ зөрчил болж исэн, маргаан болж исэн, дунд үедээ үнэнгээ ярилцж исэн, ойлголцсон, төгсгөлдөө ингээд харилцаа айгүй гой бэхжиж байна. За найз охин байгаа бол харилцаа дараагийн шат руу орж байна. Арай нэг юм тотно гэр бүлдээ танилцуулах. Ингээд илүү би биндээ итгэх. За гэр бүлтэй хосуудын маань хувьд болохоор дахиад нөгөө би биндээ шинээр дурлж байгаа юм шигээр гоёор ингээд харилцаагаа үргэлжлүүлэх авч явах. Тэ ингээд ярилцаад ойлголцоо за одоо хань минь нөхөр минь эхнэр минь ийм байсан юм байна. Бид хоёр гэр бүлээ ингэж авч явах хэрэгтэй юм байна. Ингэж харилцах хэрэгтэй юм байна. Ингэж бодоод байсан юм байна гэд ойлголцож байгаа зүйлсүүд ямар ч байсан гэсэн болж байна. За тэр та хоёрын дунд үүсэж байгаа чухал яриаг нэг сануулга байна. Эхэндээ хүн санагдаж магадгүй тэ маргалдах гээд байгаа юм шиг. Гэхдээ тэр яриа хамгийн гол нь та хоёрын харилцааг авч үлдэх, тэгээ дараагийн шатанд оруулах зүйл байна шүү гэдгийг хэлж байна. За тэгээд 3 дугаар сарын 1-р группийнхний маань уншлага үгээр дуусаж байна. Та хэд маань нэмэлтийг авахаар бол нэмэлт хэсгийн би сэдвүүдийг хэлсэн байгаа тий. Нэмэлт хэсэгт ерөөхдөө бол та хэдэд маань 3 дугаар сард би сахиуснуудаас маш нарийн зөвлөгөө авч өгч байгаа. За тэгээд энэ 3 дугаар сард хамгийн чухал нь юуг анхаарах хэрэгтэй вэ гэсэн сэдв байгаа. За дээрэс нь хайр дурлалын харилцаан дээр нь өгөх зөвлөгөө бас юу анхаарах вэ гэдэг ийм гоё уншлага нэмэлт хэсэгт байгаа. Манайхаа нэмэлт хэсгийн уншлагаа авахаар бол манай лам цэг manifestation гэдэг Instagram хаяг байгаа. Instagram хаягаар бичээд аваарай. Мөн дээрээс нь комент бичээрэй. Комментэд та хэд маань 1-р групп бол 1-р групп гээд эсвэл өөрийн дуртай тоогоо тавиад гоё комент сэтгэлдээ үлдээгээрээ манай хуудсыг үргэлж дэмжээрэй. За тэгээд нэмэлт хэсэгт зөндөө олон гоё зүйлсийн талаар ярилцсанаа. Тэгэхээр та хэд маань нэмэлтээ өмнө нь авч исэн хүмүүс маань бол мэдэх байх. Би тайлбар хэсэгт бас нарийн оруулаад өгчнөө. Тэгэхээр манайхан нэмэлтүүдээ аваад үзэх боломжтой төлбөртэй байгаа. За тэгээд 3 дугаар сард нь хайр дурлал дээр нь, ажил карьер дээр нь, хичээл сурлага дээр нь бүгдэнд нь амжилт хүсье, амжилт одно гэсэн сайхан сар байх болтугай. Бүгдээрээ маш аз жаргалтайгаар 3 дугаар сараа өнгөрүүлээрэ гэж хүсье. За манай 2 дугаар группийн маань уншлагатай тавтан морил. За 2 дугаар группийнхаа ерөнхий энергиудыг би татаад гаргаад ирсэн байгаа. За 2 дугаар группийн маань одоо байгаа энергийн шалгалт хийж байна шүү манайхаа. The Heart карт гарч ирсэн байна. Archetype татсан. За ерөнхийдөө бол одоо нэг юм жоохон мэдрэмтгий байгаа хүмүүс байна. За эсвэл сүүлийн үед танд юм тохиолдож байгаа зүйлс таныг айгүй өөрчилсөн байж болно. За ийм сүлд айгүй хэцүү зүйлс болоо тэрнээсээ болоод юм жоохон мэдрэмтгий болсон хүмүүс байвал та хэд маань зөв группээ сонгосон. За ямар өөрчлөлтүүд орж байгаа хүмүүс байгаа вэ гэхээр жоохон зөөлөн болсон байна. Хүмүүсийг илүү ойлгодог болсон байна. Эсвэл амьдралд өөрөөр одоо өмнөхөөс өөрөөр хандаж эхэлсэн хүмүүс байна. За магадгүй өмнө нь жоохон хатуу айгүй тийм хатуу хүмүүс те юмд айгүй юм том жургуу ханддаг төрлийн хүмүүс байсан бол та хэд маань зөв группээ сонгосон байна. Одоо болвол одоо сэтгэлээ жоохон нээж эхэлсэн ч юм уу те илүү юм таны сэтгэлд хүмүүс айгүй амархан нөлөөлдөг болчихсон. Ийм төрлийн хүмүүс байна. За тэгвэл та хэд маань зөв группээ сонгосон гэсэн үг ээ. За Ten of Swords гарч ирсэн.
За нэг юм том уналт тохиолдож байгаа хүмүүс байгаа бол таад маань зөв группээ сонгосон. За энэ ямар том уналт байх вэ гэхээр ажил, карьер, харилцаа дээр байж болно. Хайр дурлал дээр байж болно. Нөхөрлөл дээр байж болно. За эсвэл юм итгэл баг буурсан, итгэл алдарсан хүмүүс байж болно. Эсвэл юм ажил дээр болвол ингээд амар юм ядартлаа ажиллаад бүр өстө бүр итгэл алдартлаа ажилласан бүр эцэж туйлтлаа ингээд хичээсэн хүмүүс байна. Тэгээ дотроо нэг юм бүр нэг цэг дээрээ тулаад бүр одоо боллоо гэж бодож байгаа хүмүүс байвал энэ зөв группээ сонгосон гэж үзнэ. Ямар ч байсан гэсэн буцаад ингээ хуучин шиг хийж чадна, дахиад төвчж чадна гэдэг үе чинь дууссан. Дагаа харагдчихээн. За тийм хүмүүс, тэрийг мэдж байгаа хүмүүс байвал за зөв группээ сонгосон байна. За 3 аяг гарч ирсэн. Ерөнхийдөө бол сүүлийн үед нэг юм хүмүүстэй холбогдож эхлээд байна. За найз нөхөдтэйгээ уулзах, гадуур гарах, жоохон нэг юм socialize хийгээл ганцаараа байхаа багасгаж байгаа төрлийн хүмүүс байна. За энэ нь нэг юм жоохон ганцаардлаас гарч байгаа хүмүүс байна. Одоо за тийм хүмүүс маань байвал таад маань зөв группээ сонгосон гэсэн үг. Одоо илүү гадуур гарж ийн, хүмүүстэй уулзж ийн, хүмүүстэй айгүй илэн далангүй яриа өрнүүлж ийн. За тэгээд ерөөхдөө нэг юм одоо итгэл сэтгэлээ нээн гэдэг ч тий ингэж итгэхийг оролдож байгаа. Ийм багаар сэтгэлээ нээж байгаа хүмүүс байвал зөв шүү. За зөв группээ сонгосон гэсэн үг. За Eight of Cups гарч ирсэн. Биш Eight of Pentacles 8-ын зоос. За тэгэхээр та хэд маань одоо ингэж илүү юм бодит амьдрал дээрээ юм ажилдаа айгүй төвлөрөөд юм завгүй байгаа. Эсвэл ур чадвар юм гой сургалтанд хамрагдъя гэж бодож байгаа. За эсвэл сургалтанд сурж байгаа хүмүүс байна. За эсвэл ингээд нөгөө ажилдаа айгүй төвлөрөөд завгүй болцсон байгаа хүмүүс байна. Эсвэл өдөр тутмын амьдралаа зэгцэлж байгаа юм завгүй засвар юу ч үдгэн те одоо засвар одоо өөрийгөө эсвэл өөрийнхөө амьдралыг одоо засаж те за энэ нэгээ өөрчлөе гэж хичээж байгаа хүмүүс байл зөв группээ сонгосон байна. Илүү мөнгө олох талаар илүү юм зориг тээж эхэлсэн, илүү өөрийгөө юм завгүй байлгаж байгаа. Эсвэл ингээд унсан болвол дахиад босч байгаа хүмүүс байна. За тийм хүмүүс байх юм бол таад маань зөв группээ сонгосон гэсэн үг. За тэгэхээр ямар ч байсан гэсэн эдгээр таарж байгаа бол та нар зөв группээ сонгосон гэсэн үг шүү. Ийм хүнд үеийг даван туулж байгаа, сэтгэлээ нээж эхэлж байгаа, багаар сэргэж эхэлж байгаа, завгүй болж байгаа, амьдралаа барьж босгож байгаа. Одоо амьдралаа барьж босгоход юу ч орж болно. Гэрээ засаж байгаа, өөрийгөө засаж байгаа. Юу гэдэг вүлээ өөрийгөө засаад гэрээ засаад төрөө зас гэдэг лөө. За тийм байдлаар урагшилж байгаа хүмүүс байж болно. За тийм байх юм бол таад маань ингээд таадтай баяр хүргэе, амьдралынхаа нэг юм бүтэн нэг хуудсыг хааж байгаа, нэг хаалгыг хааж байгаа хүмүүс байна шүү. Тэр хаалт, тэр хуудас ингээд хаагдахад эхэндээ маш хүнд хэцүү байсан ч гэсэндээ одоо таад маань өөрийгөө сэргэж эхэлж байгаа хүмүүс байна. Одоо ингээд хин нэг хаах, хин нэгнээс ад жаргал хаах гэхээсээ илүү өөрийгөө босгож өөртөө төвлөрж байгаа хүмүүс байна. За тэгэхээр таадтай баяр хүргэе, ямар ч байсан гэсэн гой сайхан ирээдүр орж байгаа хүмүүс байх нэ. За тэгээд одоо ерөөхдөө 3 дугаар сарын энергийг би бас татаад гаргаад ирсэн байгаа. За тэрийгээ сайхан тайлбарлаад өгье. За манай 2 дугаар группыг сонгосон хүмүүсийн амьдрал маань 3 дугаар сард ямар байх вэ гэхээр за Four of Wands гарч ирсэн. За гадна талд та хэдэд маань юу болох вэ? Орчин нөхцөл байдал ямар байх вэ гэхээр та хэдийн орчин нөхцөл байдал аягүй сайжирч байна.
айгүй юм уулзалт 3 дугаар сарын их үед ч юм уу айгүй юм уулзалт арга хэмжээнд ороод байна. Эсвэл юм төрсөдрүүдэд айгүй хөрөгдсөн. Найзуудын төрсөдөр их болж виж магадгүй. Одоо арга хэмжээнүүд одоо баярын арга хэмжээнүүдэд их оролцож байгаа хүмүүс байна. Одоо хамт олонны, найз нөхдийн, эсвэл гэр бүлийн янз бүрийн уулзалт арга хэмжээнүүд байдаг штэ. За, тийм арга хэмжээнүүд их оролцож байгаа хүмүүс байна. Ерөнхийдөө бол айгүй юм хүмүүстэй ойртож гин, айгүй юм урилга авч гин, өргөдөж гин, дуудаж гин, гадуур гарах нь айгүй нэмэгдэж гин. Одоо юм амар юм хөдөлгөөнд орж байгаа энерги байгаад байгаа. За 3 дугаар сар эхлэхдээ айгүй гоё эхлэхнэ. За тэгээ Night of Wands гарч ирсэн юм манайхаа. Айгүй юм зоригтой. Одоо юм 3 дугаар сар чи айгүй юм гоё хөдөлгөөнтэй сар байна. За айгүй олон гоё шийдвэрүүд гаргаж гин, айгүй гоё олон алхмууд хийж гин. Тэ юм бас юм гоё аялах хүсэл төрж байгаа хүмүүс байна. Тэ ямар ч байсан гэсэн одоо би ийм байдалд ингэж байхгүй. Би амьдралаа юм гоё хөдөлгөмөр байна. Тэ юм яг юм гоё Night of Wands одоо энэ савааны зүр болвол өөрөө гал энергитэй. За гал энерги дотроо энэ Night of Wands гэд гараад ирэхээрээ бүр гал морь шиг цаанд хайдын цорож байгаа морийг харж байгаа яг гал морж ил шиг гэсэн үг. Ерөнхийдөө өөрсдийнхөө амьдралыг айгүй хөдөлгөөнд оруулаад идэвхтэй болгож байна. 3 дугаар сар айгүй гоё идэвхтэй сар байна манайхаа. Ерөнхийдөө айгүй уулзалт болсон, айгүй гоё шийдвэрүүдийг өөртөө гаргасан. За магадгүй дасгал хөдөлгөөн хийж эхлэе гэж бодож исэн бол за одоо ч дасгал хөдөлгөөндөө явъя ингэж хийе те. Алхмууд хийж байгаа. Ажил карьер дээр за би энэ уур чадвараа сайжруулна гэж ботсон байсан. Одоо энэ нэгэ амжуулъя гэдэг ингээд амар гоё идэвхтэй байгаа сар байна шүү. За The Hermit гарч ирсэн. За та хэд маань 3 дугаар сар дотоод сэтгэлдээ нэг юм жоохон юм ганцаараа байхыг хүсээд амьдралаа айгу дүгнээд байгаа харагдаад байна. Яг энд олон одоо бужигнаан дундаас хэн хэрэгтэй вэ, хэн хэрэггүй вэ те. Энэ олон одоо зүйлээс надад яг юу хэрэгтэй байна вэ гэж айгу бодож эхэлсэн байна. Ерөнхийдөө бол нэг юм өөрийнхөө замыг олж байгаа хүмүүс байна шүү. Баяр хүрхий. Өөрийн замаа олно, өөрийгөө олно гэдэг чинь амьдралд хамгийн чухал юм байдаг. Тэ өөрийгөө ч олоогүй хүмүүс айгүй их байдаг штэ. Юу хийхээ мэдэхгүй, юу хийх гээд байгаагаа ойлгохгүй, юу хүсдэгээ мэдэхгүй. За тэр болвол айгүй хэцүү. Тэ хүн юу хүсдэгээ мэдэхгүй болвол бусад хүмүүс чинь юу хүсдэгийг мэдэхгүй ойлгохгүй. Тийм учраас нөгөө өөрийгөө олоогүй хүмүүс жоохон хүндлэхгүй байгаад байдаг. Тэгэхээр манай 2 дугаар группийнхны энерги хамгийн гоё нь штэ. Энэ сард та хэд ингээ үнэхээр өөртөө надад үнэхээр юу хэрэгтэй байсан, юу хэрэггүй байсан гэж бодож эхэлж байгаа сар байхгүй энэ 3 дугаар сард. За тэгээд Four of Cups гарч ирж байна. За нэг юм гатан орчин аягүй сайжраад байгаа. Тэгээ хэвээ харагдаад байгаа боловч юм дотроо жоохон юм тутсан мэдрэмжтэй байгаад байна. Юм хоосон эсвэл ингээд аягүй гой саналууд боломжууд зөндөө ол юм амьдралд чинь гарч ирэх ч гэсэндээ ингээд жоохон эргэлзээд байгаа энергитэй байна шүү. Яагаад гэвэл энэ ямар эргэлзээ вэ гэхээр та дотроо ингээд үнэхээр би юунд туртай бэ, юуг сонирхдаг бэ, надад юу таалагддаг бэ гэж бодож эхэлсэн учраас тэрнтэй холбоотой энэ одоо надад таалагдахгүй юу ч юм уу те тиймэрхүү байдлаар холбогдож байгаа энерги байна. За тэгээд Nine of Swords гарч ирсэн. За ийм 3 дугаар сарын төгсгөл жоохон санаа зовнилтай байх гэдэг байна. Айгүй юм ирээдүйн тухай бодоод би ерөн зөв явж гин үү, буруу явж гин үү гэд ингээд нэг юм одоо та нарт тэгдэггүй тийм үеуд ер нь бид нар зөндөө тохиолдсон байх одоо нэг юм амьдрал өөрчлөгдөхийн өмнө ч юм уу те нэг юм бодол тавтдаг штэ би ер нь яг зөв явж байгаа болов би одоо энэ цаад замаа мэдхгүй ирээдүг мэдхгүй байгаа учраас яг үнэхээр зөв явж байгаа юм болов гэд ингээд нэг бодоод эхэлдэг. За энэ бол цэвэр одоо сэтгэл санааны байдлаас үүдэлтэй. Энэ бол ийм асуудал бол биш гадна орчинд болж байгаа асуудал байхгүй гэсэн үг. Тэгэхээр зүгээр л нөгөө өөрт тохирох замаа сонгохгүй л зөв замаа сонгохгүй л бодоод байгаа ийм энерги ажиглагдаж байна сэтгэл санааны хувьд. За тэгэхээр 3 дугаар сарын ерөнхий энерги ийм байлаа.
одоо гаднаасаа айгүй гоё идэвхтэй уулзалтууд цуглаан зөндөө олон арга хэмжээнд оролцоод байна. За боломжууд айгүй гарч ирж байна. Хамгийн гол нь та энэ дундаас өөрийнхөө зөв замыг өөрийгөө олж байгаа хүмүүс байна. За энэ олон үйл явдлаас магадгүй өөрийгөө ойлгох зам руугаа орж ич магадгүй. За тэгэхээр айгүй олон гоё үйл явдалтай өөрийнхөө замыг сонгосон юм сайхан энергитэй сар байна. За би нэг жоохон төвдөрч тагдраад байгаа шүү. Нэг бичлэг хийх гэж бүр өстой хэдэн өдрийн юм боллоо. Тэгэхээр манайхан би ингээл зарим хөдрөө ингээл төвдөрч тагдраад ингээд байгаа энэ нэг юм цаанаасаа нэг юм байна. Сүултээ бүр хоолой моолоо өгдөөд тэр гайгүй. Ямар ч байсан гэсэн хичээгээд бичиж байгаа. За ийм энергитэй сар байна. За сайхан картуудаа татчихлаа. За ажил карьер мөнгө санхүү харъя. 3 сард ажил карьер юу нь ямар байх нэ? Мөнгө санхүү ямар байх нэ? Сурлах хөдөлмөр ямар байх нэ? За Page of Wands гарч ирсэн байна найзуудаа. Айгуу гоё юм шин санаатай эхлэл байна 3 дугаар сар. За шинэ ажил хайж байгаа хүмүүс байж магадгүй эсвэл шинэ ажил сонирхож байгаа хүмүүс байна 3 дугаар сард. За эсвэл юм өөр юм туршиж хийж үзэх хүсэл төрж иж магадгүй. Одоо хийж байгаа ажилласаа жоохон залхсан хүмүүс байж магадгүй байна. За өөр ажил хайх, эсвэл шинэ санаа төрөх, хөдөлгөөнд орох, эсвэл гоё шинэ сургалтанд суух. Тэ ингээд өөрийгөө хөгжүүлж болох юу байна? Айгүй юм эрэлттэй, шинэлэг, гоё жижиг боломжууд гарсан юм шинэ эхлэлийн гоё оч бадарсан ийм гоё сар байна. За тэгээд Eight of Swords гарч ирсэн. За нэг юм тодорхой зүйлсүүд дуусах гээд байна. Хүлээж исэн зүйл дуусж байна. Одоо асуудлууд байсан бол дуусж байна. Эсвэл одоо нөгөө айгүй юм том шийдвэрүүд гаргаад ажилласаа гарч ийн, сургуулаасаа гарч ийн ч юм уу те. За энэ заавал ингээд бодит амьдрал дээр өөрийгөө хөдөлгөөд байгаа гэсэн үг ч бас биш. Бас ингээд сэтгэлээрээ ямар нэгэн зүйлээс гарч иж болно өөрийгөө татаад би ер нь гарлаа гэдэг штэ. За тийм энерги байна 3 дугаар сард. За ажил карьерийн хувьд юу яах гээд байгаа сар үе. За тэгээд 3-ын илд гарч ирсэн. За нэг юм ажилтай хичээл сургуультай холбоотой юм жоохон гуниг готрол байна, сэтгэл готрол. За юу вэ гэхээр юм өөрийгөө үнэлэхгүй байна, эсвэл гадаад орчиндөө хүмүүс түнлэгдэхгүй байна. Эсвэл одоо ямар нэгэн хүнээс мөнгө төлбөр авах байсан бол тэрийг авч чадахгүй байна. Жоохон юм хүлээлтийн байдалтай байсан зүйлсүүд нь бүтлгүүтэй байна. Эсвэл юм баг хамт олон хичээл сургуулийн найз нөхөд айгүй асуудал үүсгээд байна. Им бодчихсноос чи айгүй өөрөөр эргээд байгаа зүйлсүүд харагдчихээн. За тэр битээ санаа зовоорой. Бидний амьдрал чи одоо уналт босолт бүтлгүүтэл бүтэлт бүхэл юм байгаа. За тэрний л нэг юм бяцхан төр хугацааны нэг юм урам хугаралтын шин чанар байна. За бидний амьдралд уналт босолт байж л байдаг зүйл. Бид нар тэрийг яана юм амар хэцүү зүйл боллоо гэж хүлээж авах хэрэггүй. Би гутарчлаа, гунчлаа, унчлаа л гэж бодох хэрэгтэй. За Page of Cups гарч ирсэн. Сарын сүүлээр айгүй юм гоё саналууд орж ирэх гэдэг. Ажлын санал, сургуулийн орчинд бас гоё саналууд. Хүмүүс айгүй гоё хамтраа, туслая, эсвэл гоё шин танилуд ажлын хүрээнд орж ирэх ч юм уу те. Ингээд айгүй гоё хөрхөн саналууд, боломжууд орж ирэх гэдэг. За боломж гэдэг чинь бол юу байдаг вүлээ? Айгүй гоё зүйл шүү дээ. Боломж биднэрт айгүй их зүйлийг авчирдаг. За тийм гоё шин боломж орж ирэх гэдэг харагдаж байна. За тэр шин боломж одоо Page of Cups ч юм бол нэх айхтар том зүйл биш шүү манайхаа. Айхтар том харагдахгүй, нэх их том мөнгөний ажил биш юм шиг. Гэхдээ энэ айгүй юм одоо таныг дараагийн шат руу ороход айгүй том түлхэц болох зүйл байна шүү. Тэрийг айгүй сайн анзаараарай. Одоо дараагийн шатанд таныг хөтлөх айгүй гоё хаалга. Тэ та хэдиймээ сонгосон нөгөө нэг айгүй гоё хаалга шиг тийм хаалга байна.
Тэрийг аягуулсан анзаараарай. Нэг юм айхтар том сайхан мөнгө шиг сонсогдохгүй байж магадгүй, айхтар том сайхан санал шиг сонсогдохгүй байж магадгүй. За ерөөдөө мөнгө санхүүгийн хувьд 3 дугаар сар жоохон тогтворгүй сар байна. Айхтар их олоод байгаа. Гэхээсээ илүү айгүй савлгаатай сар байна. Гинт их орж ирнэ, эсвэл гинт багсан ч юм уу те. За сарын сүүлээр бол орлогын суурь харин дэжгүй тавигдчихж байгаа харагдчих шүү. За тэгэхээр за санхүүгийн мөнгөний хувьд бол ийм байна. За хайр дурлалын харилцаан дээр ганц би хүмүүс маань 3 дугаар сард ерөнхийдөө ямар байх вэ гэд би бас картуудаа татсан байгаа. За энэ бол ганц би хүмүүсийн карт, энэ маань болохоор хостой хүмүүсийн маань карт шүү. За Seven of Wands гарч ирсэн юм. За нэг юм одоо ингээд жоохон сэтгэлээ хаагаад байна уу да тайп маань. Өөрөө нэг юм хамгаалтын байдалд ороод одоо ингээ хүмүүс ингээ довтлох гээд ирсэн чинь ингээ өөртөө хаалт тавиад ингээ өөрийгөө хамгаалаад байна. Айгүй юм зай бараал ингээд одоо хүмүүс тань руу ингээ холбогдсон ч ингээд нэг юм богино хариу өгвөл эсвэл нэг юм яах гэдэг нь мэддэхгүй амар удаан хариу өгдөг штеп. За тэр нэрэг байна. Ингээд нэг юм хайр дурлалаас цуцсандаа биш жоохон юм дахиж шарах авсандаа өөрийгөө айгаад айдсаасаа болоод хамгаалж байгаа юм нэрэг байна. За Seven of Pentacles тоо эднэрч тий гарч ирсэн. За хүмүүс бол орж ирнэ, тань руу холбогдно. Гэхдээ та бол шууд шийдэл наалдаад байхаас илүү айгүй юм ажиглаж гин, зангийг харж гин. Одоо нөгөө твчэрийг нь яатал шалгана гэдэг. Өстө нотротоор орж баталгаажуулна гэдэг шиг юм болоод байна. За тэгэхээр ерөөхдөө тим нэрийг ажиглагдаж байна. Танд ингээд уг нь таныг таалаад байгаа, таныг бодоод байгаа хүн ингээд холбогдохоор ингээд заавал чи үнэхээр холбогдмоор байвал өстой твчэрийг чинь шалгах л та гэсэн байдалтай байгаад байгаа харагдаж байна. За Ten of Cups гарч ирсэн. Энд ч тэ юу болоод байна те. Хурмаа хийж байгаа зураг байна. Харж ийн үү манайхаа. За зөв хүнтэйгээ таарах боломж байна. Энэ 3 дугаар сард ганц би хүмүүс маань. За тэр нь ямар хүн байдгийг гэхээр айгүй юм сэтгэлийн амар амгалан мэдрүүлэх айгүй юм гоё тухтай харилцаа тий. Амар юм галт өрөлцөөстэй асаж унтарсан хайр дурлал гэхээсээ илүү юм тайван ихтгэл төрүүлдэг хүн байна. Гарч ирэх гээд байна манайхаа ганц бичүүдээ. За тэр хүн ерөөхдөө бол танилын хүрээ эсвэл ажил сургуулийн орчин эсвэл аль хэдийн таньдаг хүн байх магадлал өндөр байна. Найзуудаа нэг шалгаарай гэж хэлгээд байна. За Nine of Wands гарч ирсэн. Одоо тэгээ тавч одоо өөрөө сэтгэл зүрхээ нээхгүй байна шүү дээ. Амар юм өнгөрсөн давсан шархаа бодоод идэх юм болов уу эсвэл сайн шалганаа итгэхгүй байна гэж бодоод байна уу? Ямар ч хэсэн гэсэн өөрийнхөө сэтгэл зүрхийг айгүй нээхгүй харилцаа эхлэхэд нэг юм жоохон удаашрах гэдэг хандлага байна. Тэгэхээр манайхан тэрийг сайн бодорой зөв хүнээ алдаж гин үү алдаад явуулчихгүй дээ. Тэгэхээр хостой болохгүй нь цэвэр танаас шалтгаалж байна. Бусад хүмүүсээс шалтгаалж байгаа зүйл бол 3 дугаар сарын хувьд бол харагдахгүй байна гэж гарч ирж байна. За хостой хүмүүсийн маань хайр дурлалын харилцаа энэ 3 дугаар сард ямар байх вэ? За Five of Swords гарч ирсэн. 3 сарын их үед нэг жоохон маргаан ажиглагдаад байна. Гомдол байгаад байна. Хин нэг нь хоёр хосын маань аль нэг юм би дандаа л буулт хийгээд ах юм ингээд амар мэдрээд ах юм. Эсвэл буулт гэхүү одоо эсвэл одоо би дандаа л энэ сэтгэлээ өгж явах юм. Би дандаа л өгж явах юм гэт ингээд тэр нэг юм гомдол одоо
тээж явсараад тэр сэдв хаагдахгүй байсараад нэг маргаан үсэд байна. 3 сарын ихэнх үед одоо амлалтаа биелүүлэхгүй байна. Чи надад цаг зав гаргахгүй байна. Чи надад анхаарал тавихгүй байна. Нэг юм явган хэрүүл байна. Анзаараарай манайхан. За тэгээд чариат гарч ирсэн. За маргааны дараа аль нэг тал нь нэг юм хөдөлж эхэлж байна. Чариат бол ингээд сүйх тэрэг явдаг. За одоо нэг юм ярилцах гэж хичээгээд харилцааг тодорхой болгохыг хүсээд байна. Айгүй хөргөн асуудлын хойноос ярилцчихэд шийдэгдэн. За тэгэхээр за одоо чи надад ингэж гомцсон юм уу? Би чамд ингэж гомцсон. Ингээд энэ харилцаа одоо хоёлаа яаж үргэлжлүүлэх юм, ярилцах юм уу, яах ингээд нэг юм хөрхөн хөдөлгөөн аваад байна. Ямар ч байсан гэсэн одоо тэр гомдол хэрүүлээг болол нэг юм урсгалаар нь явуулчих орхичиж болохгүй. За тэгэхээр юм чиглэлээ сонгох гэх юм уу, одоо хаашаа явах вэ? Харилцаа хоёулынх нь харилцаа одоо хаашаа явах вэ гэж хөргөн хөдөлгөөнд орж ярилцаж эхлэх юм уу байна. За тэгсэн чи яасан бэ гэсэн чинь нэг юм кино шиг үйл явдалтай. 4 аяг гараад ирсэн. Ингээд 2 хосын маань аль нэг нь аягүй сэтгэл дундуур байх гээд байна. Хайргүй гэсэн үг биш. Зүгээр юм эргэлзээд яана одоо нэг би ингээд анхаарал хүсээд байх чинь надад анхаарал өгөхгүй байх чинь би одоо яах вэ гэдэг юм эргэлзээ ч юм уу те. Би ингээд надад уг цаг зав гаргаад юм би бодит амьд мэдрэмж хүсээд байх чинь тэр талаар надад хариулт өгсөнгүй чи тэр талаар яаж надад цаг гаргах юм бол одоо энэ хүн надад тэр талаар яаж цаг гаргах байсан бол яаж надтай ярилцах байсан бол гэд ингээд бодоод байгаа юм энерги байна. За тэгээд 8-ын зоос гарч ирсэн. 3 дугаар сарын төгсгөл үед ерөөдөө харилцаанд юм үйл хөдлөл авч эхэлж чинь хоёр тал хоёулаа. За ямар үйл хөдлөл авч эхэлж байгаа юм гэхээр илүү их ярилцж чинь бидээ цаг гаргах гэж чинь болцож эхэлж чинь харилцаан дээр хичээж эхэлж чинь бүр ингээд амар гой хоёр тал ингээд ярилцаад ойлголцоод хичээгээд байгаа байхгүй юу. За энэ бол усын харилцаанд бүрийн эрэг те айгүй гоё сар. За тэгэхээр маргаан байдаг. Маргааны дараах усуд маань хамгийн гол нь биенийхээ одоо үнцнийг мэддэг, биендээ сэтгэл байдаг бол бид нар ярилцаж ойлголцож одоо үйлдэл авч те аль болох нөгөө чамайг ингээ гомдоц юм байна, ингээ гомдохгүй юм шүү, намайг ингээр гомдд юм байна. За эсвэл би ингээр гомддог шүү, би ингээд дургүй байдаг шүү. Одоо намайг ингээд би гомдсон гэл те одоо өөрийнхөө дургүй байгаа зүйлийг ойлгуулад дуртай байгаа зүйлийг хэлээд явхад харилцаа бол засрах бүрэн боломж байдаг. Хоёр хүн сэтгэл байгаа л бол бид нар одоо харилцаан дээр байгаа асуудлуудыг бол ямар нэгэн байдлаар засаж болдог шүү дээ. За тэгээд бүр айгүй ингээд ойлголцохгүй муудалцаад байдаг бол нөгөө хосын нөгөө сэтгэл зүйч гэл те гэр бүлийн сэтгэл зүйч гэл зөндөө хүмүүс байдаг. Бид нар энэ харилцаанд одоо найз залуу, найз охин, хань нөхөр ихнэр байсан ч гэл бид нар ямар нэгэн байдлаар энэ харилцаанд одоо амар урт хугацааг зарцуулдаг. Тэгээ бид нар одоо ажил дээр ажлын 8 цаг зарцуулдаг гэж үтгэх юм бол тэндээс бусад цагийг магадгүй бас гэр бүл харилцаанд зарцуулдаг байхгүй юу? Дийлэнх цаг, амьдралын дийлэнх цаг хугацааг бид нар тэр хүнтэй өнгөрүүлдэг. Тэгэхээр бид нар энэ харилцааг одоо засахын тулд биенээ ойлгохын тулд ярилцах. За бүр үнэхээр биендээ сэтгэл зүрх байна гэж үзэх юм бол ингээд ярилцаад ойлгохгүй, бүр ингээд ойлголцохгүй байгаа бол сэтгэл зүйчдэр очих. Гэх мэт зөндөө олон арга зам байгаа. Бид нэр тэр болгоныг эсвэл хамтдаа хосын подкастууд сонсох зөндөө олон засах арга замууд байгаа. Тэр бүгдийг хийх ёстой. Тэгжээж бид нар цаашдаа явна гэхээс зүгээр харилцаа бид нэр өнгөлж тортохгүйгээр тэр харилцаа өөрөө урсгалаараа явчихна гэсэн юм байхгүй. Ер нь юун дээр ч тийм байдаг. Бид нэр хүүхдээ хүмүүжүүлэхдээ ч те одоо янз бүрийн эцэг гэхийн арга барил юу ч гэдгийг ухаалгаар одоо хүмүүжүүлэх ёстой байдаг. Тэрнтэй адилхан бид нар харилцаанд бас л биенийгаа ухаалгаар одоо хүмүүжүүлэх
Одоо тэр хүн өөр орчинд өссөн өөр хүмүүжлтэй, чи өөр орчинд өссөн өөр хүмүүжлтэй. Тэр хоёр хүнийг нэгээр тавьчихад өөрлөхгүй юу? Тэр болгоныг ойлголцохын тулд бид нарт их хөдөлмөр шаардна. Харилцаа болгоо юм байгаа. Төгс харилцаа хос болгон гой сайхан байгаад байдаг юм байхгүй. Үргэлж модалцсан, үргэлж сайдалцсан. За тэгээд та хэд маань хосын харилцаанд 3 дугаар сартаа сайхан анхаараарай гэж зөвлөх байна. За тэгэхээр 3 дугаар сар манай 2 дугаар группийнхэнд ийм байлаа. За тэгээд мөн нэмэлт төлбөртэй хэсэг байгаа манайхаа. Та хэдийгээ намайг дэмжиж айгүй гоё сайхан талархлын үгээ илэрхийлж агаад би бүр маш их баяртай байгаа. Бүр чин сэтгэлээсээ их баярлж байгаа. Бүр өстө нэрээ намайг ингэж хүлээж авна гэж бодоогүй. Бүр тайзан дээр гараад үг хэлж байгаа юм шиг тийм. Тэгэхээр та хэд маань нэмэлт хэсгийг авах юм бол нэмэлт хэсэг дээр би одоо сахиуснуудаас нь маш гоё зөвлөгөөнүүдийг 3 дугаар сард авч өгч байгаа. За дээрээс нь 3 дугаар сард та ажил карьер санхүү дээрээ яг юуг анхаарах ёстойг би хэлж өгч байгаа. За мөн хайр дурлалын харилцаан дээр юуг анхаарах ёстой тэрийг би ингээд сахиуснуудаас нь аягүй гоё зөвлөгөө авч өгч байгаа. Бүр ингээд аягүй гоё дэлгэрэнгүй уншлага байгаа. Тэгэхээр та хэд маань намайг дэмжиж нэмэлтийн уншлагаа бас аваарай. За тэгээд би доор тайлбар хэсэгт яаж авах талаар нь оруулаад өгнө. Линкүүдийг тавиад өгнө. Манайхан групп руу орохоос өмнө төлбөрөө төлөөд ороорой. За тэгээд та бүхэндээ 3 дугаар сард нь амжилтын дээдийг хүсэн өрөө сансан бодсон бүх сайхан 9 цагаан хүсэл нь биелэх болтугай. За гоё өнгөтэй хаалга сонгосон, гоё хаалга сонгосон. 3 дугаар группийн маань уншлагатай тавтай морилно уу? За 3-ыг сонгосон гэсэн шиг ингээд 3-ын тоотой архетип буугаад ирсэн шүү дээ. За энерги шалгалт хэсэг рүүгээ орж байна. За The Starborn гэдэг ийм гоё архетип гарч ирсэн байна. За ерөөхдөө одоо та хэдийн маань одоогийн мэдрэмж, дотоод мэдрэмж айгүй юм өөрийгөө өөрчлөгдөж байгаагаа мэдрээд байна. За зорилгоо өөрчилсөн, өөрийгөө өөрчилсөн хүмүүс байвал мөн шүү. За манай 3 дугаар группийг сонгож байгаа хүмүүс маань The Starborn гэд гоё комент бичиж болно шүү. Эсвэл 3 гэд үлдээгээрээ ягаад ч юм бэ 3 дугаар групп гэд 3-ын карт гараад ирсэн байна. За тэгээд зорилгоо өөрчилсөн, за өөрийгөө өөрчилж байгаа, бодлоо өөрчилж байгаа. Эсвэл өмнө нь амар чухал авч үздэг, чухал гэж боддог байсан зүйл чинь одоо нэг юм сонирм биш болсон хүмүүс байвал мөн шүү. Ингээд би өмнөх хүн биш болсон гэдгийг айгүй сайн мэдэрж байгаа. Энэ юм гуниг готралтай холбоотой биш, энэ зүгээр нэг юм сэрэлтийн үе явагдаж байгаа хүмүүс байна. Одоо сүнс сэрнэ гэж ярьдаг шүү дээ, тий. За тийм сэрэх үе дээрээ явж байгаа хүмүүс байна. Одоо илүү одоо илүү юм утга учиртай амьдрал гэж яг юу юм, миний явах ёстой зам гэж яг юу юм, миний ерөн зорилго гэж яг юу юм бэ гэдээ айгүй бодож эхэлж байгаа, өөрийгөө олж байгаа төрлийн хүмүүс байна гэж гарч ирж байна. За тэгээд Justice гарч ирсэн. Им мэдрэмжээр шийдэхэ болсон хүмүүс байгаа даа. Ингээд юм мэдрэмжээр шийдэхгүй гэхээр илүү юм боддоор ухаанаар шийдвэр гаргадаг болцсон, дүгндэг болцсон. Одоо юу танд хэрэгтэй вэ? Хин танд ашигтай вэ? Би яг юун дээр илүү цаг хугацаа үрээд байна тий? Юу намайг ингээд хоошин татаад байна гэдэг амар сайн мэддэг болцсон. Ерөнхийдөө бол нэг юм нэг ингээд бусдыг өөрчлөх гэж хичээхээ болцсон. Тэгээд тэрэндээ өөрийгөө ч гэсэн нэг өөрчлөе гэж хичээхээ болцсон юм төрлийн хүмүүс байна. За 7-гийн зоос гарч ирсэн байна. За 7-гийн зоос нэг юм та эдэм юм хүлээж байгаа хүлээлтийн байдалтай байгаа хүмүүс байвал зөв группээ сонгосон шүү. Нэг юм
За нэг юм хийсэн ажлынхаа үр дүн хүлээж өгч болно. Эсвэл одоо нэг юм үр дүн нь ерөөсөө одоо долоогийн зоос ч юм болохоор ингээ үрээ тариад ургахыг хүлээж идэг ийм хүзрэх байхгүй юу? Үр дүнгээ хүлээж идэг. За тэгээд тэр одоо тарьсан үр чинь мод болох уу, бут болох уу гэдгийг хараад байж байгаа гэсэн үг. За энэ ерөөсөө юм буруу замдаа байгаа гэсэн үг бол биш шүү. Зүгээр л хийжсэн зүйлээ хүлээж байгаа, үр дүнгээ ажиглаж байгаа. Тэрийгэ мод болох уу, бут болох уу гэдгээ бодож шийдэж байгаа хүмүүс байна. За тэгвэл та хэд маань зөв группээ сонгосон байх нэ гэсэн үг. За тэгээд энергийн шалгалтаар бас Knight of Pentacles гарч ирсэн нэг юм жоох юм доктортой байдлыг, юм доктортой амар тайван амьдралыг сонгож байгаа. Нэг эрсдэл алхам хийгээд байхгүй зүгээр юм одоо хүн нэг юм суурь айгүй зөв тавина гэж байдаг штэ. Нэг юм одоо бусад хүмүүст харагдахтаа гаднаасаа айгүй муутгартай ингээл нэг л хэвийн амьдраад байгаа ч юм шиг харагдаж байгаа чулууч яг үүндээ та хэд маань ингээд өөрсдийнхөө амьдралын суурийг айгүй бат бөх тавьж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгж байгаа хүмүүс бол зөв. За ерөнхийдөө та хэд маань нэг юм дотоод одоо өөрийнхөө сэрэлтийн өсөлтийн үе дээрээ явж байгаа хүмүүс байна. Амьдралаа айгүй зэгцэлж байгаа, амьдрал руугаа харсан, чиглэсэн хүмүүс байна. Тэгээд урт хугацааны замаа бодож төлөвлөж байгаа, өөрийгөө олцсон, өөрийгөө цаашдаа яах вэ гэж бодож байгаа хүмүүс байна. Нэмнээ хэмээ ярахгүй яг юм доктортой удаанаар ажуухан өсөж явж байгаа хүмүүс байна шүү. За тийм хүмүүс маань байвал та хэд маань зөв группээ сонгосон байна гэж үзэх нэ. За тэгээд би ерөнхий 3 дугаар сарын 3 дугаар группийнхнийхээ 3 дугаар сарын ерөнхий энергийг том зургаар нь татаад гаргаад ирсэн байгаа. 5 хүзэр татсан байгаа. За одоонаас сайхан тайлбарлаад өгье. За Ace of Swords гарч ирсэн. За ерөнхийдөө та хэд маань нэлээ их юм эргэлзэжсэн, дотооддоо эргэлзэжсэн асуудлууд байх юм бол шийдэгдэх гээд байна. Харилцаач үж болно, ажил карьерч үж болно. Тэ амьдралын чиглэлд юу ч сонгосон сонголтууд тэ юу ч байж болох байхгүй юу. За тэн дээр ингээд бодоол идэг. За хизээ биелэх бол эсвэл хизээ нэг тэгчих бол гэж байж исэн юмнууд чи шийдэгдэхээр гарагдчихэв 3 сард. Сайхан мэдээ тэ. За тийм зүйлсүүд шийдэгдэхээр байгаа харагдаж байна. За тэгээд Queen of Cups гарч ирсэн. Нэг юм жоох юм тайван байхны 3 сар нэлээ нэг юм бусдыгч буруутахгүй, өөрийгөөч буруутахгүй, нэг юм уур бухимдал байхгүй. Одоо нөгөө Zen гэдэг штэ. Яг энэ Queen of Cups хатны аяг шиг. Яг нэг юм тайван. За эсвэл та хэд маань йог могоор хичээлээ дуртай амаа хийгээд өөр өөрснийхөө дуртай амийг хийгээд бас нэг юм өөрийгөө тайван байлгаад эсвэл бясалгал хийдэг хүмүүс бол бясалгал хийх гээд ч юм уу те. Ингээ өөрийнхөө юу хүсэж байгааг айгуу сайн ойлгоцсон. Бусад хүмүүсийн юу хүсэж байгааг айгуу сайн ойлгож бас хүндэлж байгаа. Ийм одоо тэмцээлээд нь штэ. Би ялах уу, чи ялах уу? Тим энерги ажиглахдаггүй байна. Айгуу юм амар амгалан тайван байгаа. Ийм энерги ажиглагдаж байна. Та хэдээс маань 3 дугаар сард. За тэгээд Justice 3 сарын яг дунд үеэр ахгүй юу? Дунд нь гарч ирсэн. За тэгэхээр нэг юм одоо нөгөө юу гэдэг юм дээ өөртөө шудраг байхаар шийдвэр гаргаж ийн. За тэр шийдвэр бас л юм ажил карьертай харилцаатай холбоотой байж магадгүй. Зүгээр л та юм үнэн байгаа талд нь зогсгоод байгаа юм энерги байна. 3 сарын дунд үед. За үнэн байгаа талд нь зогсно гэхээрээ та хэрэг худал хуурмаг зүйлэл болох юм бол энэ худлаа зүйлээсэн байна. Би үнэн зүйлийг хүсэж байна гэд харилцаан дээр хэрвээ тийм зүйл тохиолдсон бол тэр харилцаа болоод өөрийгөө сонгож байгаа. Би үнэн зүйлийг хүсэж учраас би худлаа зүйлийг сонгомооргүй байна гэсэн юм энерги ажиглагдаж байна. Одоо нөгөө харилцаанд үлдэх үгүйгээ шийдэж байгаа. Ажилдаа үлдэх үгүйгээ шийдэж байгаа. Энэ чиглэлээр сурах үгүйгээ шийдэж байгаа. Энэ баг хамт олонд байх үгүйгээ шийдэж байгаа. Өөртөө тааруулж, өөрийгөө сонгож. За ийм энерги байна. Та хэд маань илүү юм хүчтэй, илүү юм
одоо нөгөө том болсон хүмүүс шиг байна шүү. За 5-ын аяг гарч ирж байна. За таны энэ нөгөө өөрийгөө сонгоод гаргасан шийдвэрийн дараа танд нэг жоохон хөнгөн гуниг эсвэл нэг юм тасцсан зүйлээсээ хацаж салж байгаа ч юм уу те. Яна энэ би одоо зөв сонголт хийсэн үү гэд яг ингэ бодож байгаа юм мэдрэмж төрөвч магадгүй. Энэ бол буруу сонголт биш гэдгийг хүзрүүд аягүй тод хэлж байгаа. Зүгээр л нэг юм та одоо шинэ зам руу алхацсан ч юм уу шинэ сонголт хийц учраас тэр сонголтондоо тасах хугацаал танд хэрэгтэй байгаа гэсэн үг. Нөгөө хуучин мэдрэмж одоо хуучин харилцаа, хуучин хамт олон, хуучин ажил юундаа ч хийсэн те тасцсан байсан учраас гүнэглэж байгаа тэр мэдрэмжийг хэлж байгаа шүү. За тэгээд 3 сарын сүүл үед 10-ын зоос гарч ирсэн. За сэтгэл санаа гайгүй докторч ихнэ. Мөнгө санхүү бас сайжрах нэ. Амьдрал бас айгүй гоё тодорхой болж ирж байна. Айгүй юм аюулгүй тайван мэдрэмжтэй болж ирж байна. Таны амьдралын 3 сард ер нь таны амьдралын айгүй гоё суурь тавигдах сар байна. Тэгээд би зөв сонголт хийсэн байна гэдгийг ойлгож ирж байгаа юм гоё сар байна. За 3 дугаар сарын ерөнхий энерги тайдад маань юм байла. Би ч дордлоо юм нуршаал ингээл аль болох ойлгуулчих гал ингээл тайлбарлахаар чинь юу лээ? Нуршаад ах амар нуршд юм бэ гэдээсэн. Аль болох нэг үгээр ингээд тайлбарлаж хэлхийг хичээж байгаа. За ингээд дараагийн асуулт руугаа орё. За 3 дугаар сард 3 дугаар группийнхан маань 3-3-ийнхан маань мөнгө санхүүгийн хувьд ямар байх вэ? 4 үзэр татсан байгаа. За сайхан олон юм нуршилгүй тайлбарлаад явчаа. За Айтов сурц гарч ирсэн байна. 3 сарын их үед нэг юм жоохон гацалт мэдрэгдээд байна да гэж харагдчихээн. Нэг юм гацалт гэхээр нэг юм юу ч хийх хүсэлгүй болж байж магадгүй. За эсвэл би чадахгүй юм болов уу, чадахгүй юм шиг байна гэсэн мэдрэмж. За эсвэл надад боломж байхгүй юм ямар хэцүү юм бэ гэж бодох. Эсвэл мөнгө санхүү гацах. Орж ирэх хэвчээс мөнгөнөд орж ирэхгүй байх. За тийм энерги ажиглагдаж байна. За бас нэг жоохон айдас мэдрэгдээд хүүшээ одоо болохгүй биш үстэй арайчтэй гэж бодогдох айдсууд байна. За энэ бол зүгээр дотоод айдас шүү, бодит байдал бол биш гэдгийг хэлдэг чинь. За эсвэл нэг юм доктортой орчиндөө байгаа тэндээсээ гарахаас айжиж магадгүй байгаа даа. 3 сарын их үед нөгөө шинэ хийх алхам одоо шинэ орчин шинэ өөрийгөө хойшлуулад байгаа юм энерги өөрийгөө эсвэл дутуу үнэлээд байгаа юм энерги ажиглагдаад байна 3 сарын их үед. За дунд үе буюу нэг 2 дугаар 7 хоног хавцаа 9-ийн зоос нэг юм 9-ийн зоос болвол бие даасан хүнийг хилтэгдэг санхүүгийн хувьд ч өөрийнхөө зан чанарын одоо сэтгэл зүйн хувьд айгүй бие даасан хүнийг хилтэгдэг байхгүй юу? Тэгэхээр хуваараа бизнес эрхлэж байгаа хүмүүс маань нэг 3 сарын 2 дугаар 7 хоногоос хуваараа юм хийж эхлэх гээд байна уу? Эсвэл нэг юм бие даасан ажил гэхээр одоо нөгөө өөрөө л орлого олох байхгүй юу? Дээр ямар нэгэн дарга зэрэг байгаа цалин авахгүй. Юм өөрийн чадвараараа мөнгө олох боломж байна. Хамгийн гол нь таны өөрийнх яг юм бие даасан ийм боломж орж ирнэ. Эсвэл та хэд маань 3 дугаар сарын 2 дугаар 7 хоногоос хөдлөн эсвэл ийм ажлаас орлого орж ирж байгаа хүмүүс маань ийм ажил эрхэлж байгаа хүмүүс маань яначка утас гатсан байна. За ийм ажил эрхэлж байгаа хүмүүс маань тэр ажлаас орлого авах нэ. За Дэтриберт гарч ирсэн 3 дугаар сарын 3 дугаар 7 хоногт эсвэл 3 дугаар сард нэг юм том эргэлт одоо эн чинь үхэл ба дахин төрөл гэж хэлээд байгаа байхгүй. За тэгэхээр ийм хуучин ажлын хэв маяг өөрчлөгдөж магадгүй эсвэл нэг юм орлогын их усүр өөрчлөгдөж магадгүй эсвэл нэг албан тушаал ахих эсвэл одоо байгаа энэ нөхцөл байдлаараа ямар ч байсан гэсэн ажиллаж чадахгүй болно гэсэн үг. Энд чинь заавал ажлаасаа гарах, карьераа солих, сургуулиасаа гарах гэсэн утгатай биш. Зүгээр одоо нөгөө өмнө нь яаж ажилтдаг байсан арга барил ажиллахгүй өөр чиглэлээр л гэсэн үг байхгүй юу? Өмнөх шигээ үлдэхгүй бүх зүйл өөрчлөгднө л гэсэн юм утгатай карт хэлээд байгаа юм.
За тэгэхээр 3 дугаар сарын сүүлийн 7 хоног judgment гарч ирсэн. 3 дугаар сарын төгсгөлд ерөнхийдөө бол саналууд авч магадгүй байгаа даа. Ажлын санал, хамтын ажиллагааны санал, за эсвэл нэг юм одоо эхлэх цаг боллоо гэсэн нэг юм дохио. Эсвэл та хэд маань нэг бодож явж исэн зүйлээ эхлүүлэх, ямар нэгэн алхам авч эхлэх ийм сайхан сар байгаа даа. За тэгэхээр та хэд маань ажил карьерийн хувьд нэлээд бас өөрчлөлттэй, шинжилэлттэй сар байх гад байна. Орлого бол хөөрхөн нэмэгдэнэ. Гэхдээ орлогын их үсвэр солигдох гээд байгаа харагдаж байна. Тэрний ерөнхийдөө бол ийм амьдралын зам чиглэл таны одоо хуучинд ийм байсан хүн байха болцсон, таны энергийн давтамж өөрчлөгдөж байгааг илтгэж байна. Тэгэхээр энергийн давтамж бид нэр өөрчлөгдөхөөр бид нар хуучин байгаа нөхцөл байдалтай байж чадахгүй болдог. Тэгэхээр таны магадгүй ажил карьертай холбоотой, таны энерги өөрчлөгдсөнтэй холбоотой өөрчлөлтүүд орж ирж магадгүй сар байна. За тэгээд хайр дурлалын харилцаан дээр ганц бие хүмүүстэй энэ хүзрүүдийг татсан байгаа. За хостой хүмүүстэй энэ хүзрүүдийг татсан байгаа. За одоо сайхан тайлбарлаад явъя. За ганц бие хүмүүс маань сарын эхэнд нэг жоохон ганцаард гад байна уу да. Эхний 7 хоногт нэг юм хин нэг санаж магадгүй, эсвэл юм ганцаардаад одоо юм сэтгэл дутуу мэдрэмж авч магадгүй. Энэ нь ингээд нөгөө таны одоо сэтгэл нээц хүн гарч ирэхгүй байгаатай холбоотой байна. Ганцаараа байгаадаа биш, зүгээр л одоо нэг эсвэл одоо өөрийгөө би одоо юм хайр дурлал дээр юм азгүй мууч гэж бодчих магадгүй. 3 дугаар сарын эхний 7 хоногт нэг юм жоохон ганцаардлыг мэдэрсэн байдалтай байгаад байна. За тэгээд King of Wands гарч ирсэн. Манайхаа санаа зовлтгүй. Хааны сава. За юу хэлтэж байгаа юм гэхээр 3 дугаар сарын 2 дугаар 7 хоногоос та хэд маань нэг юм айгүй өөртөө ихтэй болж эхэлж байна. Идэвхтэй болж эхэлж байна. Өөртөө айгүй анхаарч эхэлж байна. Эсвэл ямар нэгэн хүн тань руу холбогдоо, таныг одоо тань руу татагдаж эхэлж байна. Юм шин танил орж ирэх гээд байгаа. Магадгүй өмнө нь таны анзаарж байгаагүй хүн бас тань руу холбогдох магадлалтай. За тэгээд The Magician гарч ирсэн. За Magician болохоор юу хэлтэж байгаа юм гэхээр одоо тэр танд 3 дугаар сарын 3 дугаар 7 хоногт ингээд таныг хүсэж исэн хүн эсвэл яг танд тохирох хүн гарч ирэхэд байгаа, тань руу холбогдохоор байгаа. Одоо юм чат бичгээр байгаа. Эсвэл та стори хийсэн чи сторийн дээр чинь реплай хийхээр байгаа харагдаж байна. Тэр хүн танд ямар мэдрэмж өгөх вэ гэхээр нэг юм таньдаг юм шиг мэдрэмж, хоёр ингээ айгүй ойлголцож байгаа юм шиг мэдрэмж өгөх гэж байна. За тийм хүн ганц бие хүмүүст маань холбогдож магадгүй байна. 3 дугаар сарын 3 дугаар 7 хоногт. За тэгээд Seven of Swords гарч ирсэн. Та нэг жоохон хоёрдмал байдалтай байх гэдэг нь үү? Да 3 дугаар сарын 3 дугаар 7 хоногт нэг юм жоохон сэтгэллээр унж магадгүй байгаад байна. За ганц бие хүмүүс маань юм байхны харилцаан дээр нэг юм жоохон тухгүй мэдрэмж авч яан л та. За тэр тухгүй мэдрэмж нь магадгүй ингээд нөгөө хүнийхээ мэдээ гэж бодоогүйсэн юм зүйлийг мэдчихдэг ч юм уу юу ч байх юм. За тэр нь ууг нь бол тэр хүн чи одоо муу хүн биш, зүгээр л нөхцөл байдал тэгээд таарсан ч юм уу тэгээд тохирох тохиолдолд. Нэг 7-гийн илд гарч ирдгээ жоохон нэг юм эсвэл та өөрөө юм жоохон ажиглах энэ хүн ер нь мөн үү биш үү гэх юм төлөв байдал руу орж байгаа. Ийм энерги ажиглагдаж байна. За тэгээд хостой хүмүүс маань
хостой хүмүүс маань эдгээр хөдрүүд гарч ирсэн байгаа. За хостой хүмүүс маань 3 дугаар сард Wheel of Fortune Азийн хөзөр гарч ирсэн. За харилцаа бол 3 дугаар сарын их үед айгүй юм гоё эрэг байх нэ азтай тий ингээд харилцаа айгүй зөөлөн бие биендээ айгүй ойлголцолтой ингээд харилцаа айгүй гоё идэвхжиж байгаа нэг юм тодорхойгүй харилцаанд байсан бол идэвхтэй болж эхэлж байгаа. За эсвэл харилцаан дээр маргалдсан байсан бол эвлэрж байгаа 3 дугаар сарын эхний 7 хоног тийм гоё зүйл тохиолдохоор байна. За тэгээд 7-гийн зоос гарч ирсэн. Тэгтээ айгүй нэг юм та харилцаандаа юм харилцаагаа айгүй дүгнэж эхэлж ин л да. Энэ харилцаа надад үнэхээр тохирох харилцаа мөн үү? Би энэ харилцаанд үнэхээр цааш явах нь зөв үү гэд ингээд айгүй юм харилцаагаа эргэцүүлж бодоод байгаа. Харилцаагаа одоо жигнэж одоо хэмжиж эхэлж байгаа юм үеийг илтгэж гин. За тэгээд Night of Swords гарч ирсэн. За айгүй 3 дугаар 7 хоногоос ч юм уу хостойгоо эсвэл 3 сард аль нэг үед нь айгүй юм элен далангуу ярилцах гээд байгаа харагдаж байна. Маргаан бол биш зүгээр юм бодлоо хэлэх өөрийнхөө хүсэж ирснийг хэлэх эсвэл ингээ гомдол тээжсэн бол тэр гомдлоо нээж ярих, сэтгэлээ нээж ярих тий. За иймэрхүү яриа өрнөх гэж байгаа харагдаж байна. Хосуудын харилцаанд ер нь ярилцах бол маш чухал байдаг. За тэр яг чухал харилцан яриа бий болж байгаа харагдаж байна. 3 дугаар сард харилцаан дээр. За тэгээд Ten of Swords гарч ирсэн. За энэ манайхаа салалт гэдгийг бол шууд 100% илэрхийлэхгүй энэ карт. Харилцааны хуучин хэв маяг дуусаад шинэ одоо яг ойлголцлын шат руу орж болно. Яг тэгвэл Night of Swords гарсан учраас тэгж холбогдох гэдэг. Одоо өнгөрсөн та хосууд маань би бинтэйг ойлголцдоггүй байсан бол илүү ойлголцож ирж байгаа. За ойлголцдоггүй байсан харилцаагаа хааж байгаа. Ойлголцдог харилцаа руу ярилцаад орж байгаа. За ямар ч байсан гэсэн юм ойлгомжгүй харилцаанд ойлгомжгүй эсвэл гомдол тээжсэн үл ойлголцол те маргаан байсан бол тэр дуусж байгаа гэлтэж байгаа гэсэн үг. За тэгэхээр 3 дугаар сард хосуудын маань хувьд за салалтч байж болно эсвэл ярилцаад ойлголцох ч сар байж болно. Ямар ч байсан гэсэн та хэд маань ингээд айгүй юм тодорхой эргэлтийн цэг дээр очичоод тэрийг айгүй саялан талангүй ярилцчаад тэ ойлголцоогүй зүйлсээ ингээд би биндээ тодорхой ярилцчаад тэгээ тэрний дараа хамт байх үгүйгээ шийдэж байгаа юм нэрэг байна. Айгүй том эргэлттэй өөрчлөлттэй сар байна. 3 дугаар сар тосуудын маань хувьд. За тэгэхээр 3 дугаар сарын энерги манай 3 дугаар группийнхэнд маань ингэж сайхан гарч ирлээ. Айгүй сайхан өөрийгөө олсон, өөрчилсөн, замаа тодорхойлсон ийм сар байх нэ. Тэгэхээр та хэд маань нэмэлт хэсгийн уншлага байгаа төлбөртөө нэмэлт хэсгийн уншлагыг авах юм бол нэмэлт хэсэгт би сахиуснуудаас нь айгүй гой зөвлөгөөг авч өгсөн байгаа. Ажил карьерийн хувьд, тосын харилцааны хувьд яавал дээрвээ энэ харилцаа нэмэлт хэсэгтээ одоо энэ харилцаа үнэхээр салалт болж байгаа юу? Та салах нь зөв үү? Нийлэх нь зөв үү? Үргэлжлүүлэх нь зөв үү? Тэ дээрэс нь одоо нөгөө ажил карьерийн хувьд яг ямар боломжууд ирээд байгаа бүр юм дэлгэрэнгүй сахиуснуудаас нь маш гоё зөвлөгөөг би авч өгч байгаа. Тиймээс та хэд маань нэмэлт хэсгийн уншлагаа намайг дэмжиж авч үзээрэй. Авах хүмүүсээ байвал би доор тайлбар хэсэгт яаж авах талаар оруулаад өгчин. Тайлбар хэсгээ хараарай, мөн комент хэсэгт би оруулаад өгч болно. Дээрээс нь та хэд маань ойлгохдохгүй асуух зүйл байвал ламцэг manifestation гэд манай Instagram хаяг руу бас холбогдоорой. Үргэлж нээлттэй хүмүүстэй дорн шууд хариу өгөхийг зорж байгаа. За тэгээд та хэдэд маань миний уншлага таалагдсан гэж найдаж байна. Комент хэсэгт дуртай тоогоо үлдээгээд эсвэл 3 гэж үлдээгээрээ сэтгэгдлээ маш гоёор үлдээгээрээ үргэлж намайг дэмжиж нэмэлт хэсгийг авч уншдаг хүмүүстээ маш их баярлалаа. Мөн миний бичлэгийг үздэг хүмүүстээ маш их баярлалаа. Чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлж байна.